Улсын хөвлийн дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын засгийн газраас өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай. Нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай. Эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн хоёр дахь хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 2020 оны 8 сарын 27-ны өдрийн нэгдсэн уралдаанаар хийж 3 дахь хэлэлцүүлэгт бүрдүүлэхээр төсвийн байнгын хороонд шилжүүлсэн билээ. Төсвийн байнгын хороо 2020 оны 8 сарын 28-ны өдрийн хуралдаанаар дээр хуулийн төслүүдийн 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэх асуудлыг хэлэлцлээ. Нэгдсэн хуралдааны 2 дахь хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан сандыг төсвийн төслүүдэд нэм тусгасан төслүүдийн эцсийн хөвлөлгийг боловсруулан байнгын хорооны хуралдааны хуралдаанаар хэлэлцүүлэн та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд оруулах тухай хуулийн төсөв орсон өөрчлөлтийн талаар 1. Улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээ барилга байгууламжийн жагсаалтаас 1 төсөл арга хэмжээг төслөөс хасч 34 төсөл арга хэмжээнд өөрчлөлт оруулснаар нийт 12,731.3 сая төгрөгийг 2020 онд санхүүжилт дүнгээс бууруулахар боллоо. Харин 2020 оны төсвөөр батлагдсан боловч тодтгэлийн төслөөр хасагдсан 37 төсөл арга хэмжээг буцааж нэмж тосгох болон төсөл тосгогдсон 18 төсөл арга хэмжээний санхүүжилт дүнг нэмэгдүүлснээр төслийн 2020 онд санхүүжилт дүнг 12,171 сая төгрөгөөр нэмэгдүүлэхэр боллоо. Мөн хэрэгч боломжийг бүрдүүлэхийн тулд хөрөнгө оруулалтын 4 төсөл арга хэмжээний нэрийг өөрчлөхөр боллоо. 2. Өвөр Хонгай аймгийн суур зарлагыг 560.3 сая төгрөгөөр, үндсэн хуулийн зэцсийн урсгал зардлыг 235 сая төгрөгөөр, улсын хурлын төсвийг 301.3 сая төгрөгөөр, боловсрол шинжилх ухааны сайдын багцын эргэн төлөвт цэвэр зээлийн зардлыг 4 тэрбум төгрөгөөр тус тус нэмэгдүүлэх, үндэсний аудитын газрын урсгал зардлыг 536.3 сая төгрөгөөр, боловсрол шинжилх ухааны сайдын урсгал зардлыг 4 тэрбум төгрөгөөр тус тус бууруулахар боллоо. Ийхүү нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн орлого, нийт зарлага, төсвийн тэнцэл зэрэг эдийн засгийн үндсэн үзүүлэлтийг засгийн газрын өргөн мэдүүлсэнд өөрчлөлт оруулгүйгээр нийт тэнцвэржүүлсэн орлогын 9 их найд 730.9 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 25.2%, нийт зарлагыг 14 их найд 577.5 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 37.7%, нэгдсэн төсвийн нийт тэнцвэржүүлсэн тэнцлийн алдагдлыг 4 их найд 846.6 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 12.5% тэнцвэрхаар тооцлоо. Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн эцсийн хөвлөр болон холбогдох хавсарлт тооцоо та бүхэнд тараасан болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ, Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн 3 дахь хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх Засгийн байнгын хорооны танилцуулгыг хэлэлцэн төслүүдийн 3-4 дахь хэлэлцүүлгийг хийж хуулийн төслүүдийг баталж өгнө. Анхаарлаас ядал баярлаа. Заавал зөв шинж баярлаа. Байнгын хорооны танилцуулгатай холбогдвол асуулт асуух үсгийн хурлын гишүүд байна. Алга байна. За, Монгол Улсын 2020 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай